Биелүүлнэ гэдээ байгаа. Аав ээжээс аав ээжийнхээ хурааж цуглуулсан тэр мөнгийг бас тэр банкнаас зээлээд, хүнээс зээлээд авсан тэр их мөнгийг Отгонбат захиралд өгчөөд тэгээд юу ч хөө гар усан буцаад очно гэхэд үнэхээр хэцүү байсан тэр хүүхдүүд. Тэгээд бүгдээрээ нэг заа нэг өөр нэг ямар нэгэн ажил олоод хийчээд ядаж нэг жоохон ч гэсэн мөнгө олчоод буцъя гэж бодоод эндээ байж гисэн тэр хүүхдүүд. Монгол хүүхдүүд ер нь тэнд ажил олж чадахгүй юм чинь зундаа сайхан аялах хэрэгтэй. Яагаад энд ийм бэрхшээл үүсгээд байгааг мэдэхгүй л байна. Тэгэхээр энэ бол энд их ядарч байгаа, тэр мөнгө олох гэж зүдэрч байгаа, байр орондоо тэ байр орны мөнгө, одоо хоолны мөнгө, одоо тэр бүхэн хэцүүдсэн байгаа энэ хүүхдүүдийг бол зүгээр нэг тавлж байгаа юм шиг тэгс санагдсан. Гэхдээ өөрөө бол яхааргүй зугаалсан юм байлээ л дээ, тэр хүүхдүүдээс авсан мөнгөөрөө бол өөрөө зугаалаад энэ Атлантик Ситид ирчээд тэгээ сайхан зугаалж хагаад хүүхдүүд хойд цайнаас нь хөөцөлдөж байгаа ч юу гэж олж уулзсан чинь бид нар одоо би бол та нарт ажлыг чи олж өгнө. За ажлын бүх хүүхдүүдэд ажлыг чи олж өгчөөл тэгээд би энэ эндээс буцна гэж хэлсэн байгаа. Гэтэл маргааш нь тэр хүүхдүүд за нөгөө захирал маань бидээс ажил олж өгнө гэсэн шүү гэдээ яваад очиход зочид буудлын дээр нь яваад очисон чинь зочид буудлын нь танаа тэр хүн бол одоо өнөө өглөө ингээд зочид буудлаасаа гараад явсан. Тэгээ одоо бол Монгол руугаа буцсан гэдэг. Тэгж хэлж ирсэн. Тэгээ биднээс дараа нь тэгээ энэ хүн чамд яагаад Монгол руугаа буцсан юм бол гэсэн чинь нэг Тайванд болсон уулзалт юм шиг байгаа. Баярын уулзалт юм шиг тэрэн дээр очиод харин түнштэйгээ одоо танилцж байгаа маягийн тийм уулзалтан дээр л очисон юм байлээ л дээ. За энэ компаниуд бас мөн л одоо ашиг орлого, ихээр орлого тухай сурталчилгаанд маш их ашиглаж байсан тэрийг. За анх бүртгүүлгээр ороход нь тэгэл зарлаа нөхөөл одоо багаар утахад $2000 одоо хийж чаднаа гэдэг тийм бичиг хүртэл үзүүлж исэн гэсэн. За хүүхдүүдэд маш ихээр хуурамч ажлын санал өгсөн болох нь тодлогдсон. Ягаад гэвэл хүүхдүүд тэр Нью-Йоркт жишээ нь одоо ирээд тэр өөрсдийнхөө одоо тэр ажиллах ёстой газараа очисон тэр газар нь адилын татан буугдсан. За бас зарим газар нь дампуурсан, хаалгаа ирсэн тийм компаниуд байсан байгаа. За анханасаа олон амлалт өгчөөсний дотор бол цэвэр тохилог 24 цагийн хараа хяналтай байранд одоо үеийнхнийхээ хамт амьдрах боломжтой гэж хэлж ирсэн байгаа. Тэгэхээр биднээс яваад очисон чинь тэр глобал яг удирдагч сангийн шугамар ирсэн хүүхдүүдийн байранд яваад очиход бол одоо юу тэр 24 цагийн хараа хяналт байх вэ? Одоо тэр тохилог гэж одоо юу байх вэ? 6 хүүхэд эсвэл 4 хүүхэд тэгээд нэг жижигхэн унгар өрөөнд бол чиглэлдээд байж исэн. Тэгээд хаалган дээр нь бичсэн тэр нэг сануулга байгаа юм. Тэр нь болохоор юу гэхээр хаалга дандаа түгжээтэй байлгаарай. Яагаад гэвэл энд хар тамхи 8 айлах орлого хийж магадгүй та нарт хар тамхи хэрэгж мансуурсан хүмүүс одоо ингээд орж ирж болцсошгүй тул болгоомжтой байгаарай гэсэн тийм зарлалыг хүртэл хатцсан байсан. Хүүхдүүд ингээд хэл ам гаргаад одоо ингээд ажил олдохгүй байна гэд эцэг эхчүүд нь бас гомдол гаргасан юм шиг байна. Тэгэхээр Отгонбат захирал хүүхдүүдэд захиа явуулсан байгаа. Тэр нь болохоор 7 сарын 28-нд тэр захиагаа бичсэн. Тэгэхдээ тэрэндээ болохоор 8 сарын 1-ээс өмнө амжиж одоо Монголд ирсэн хүүхдүүд бол би зарим мөнгийг бол буцааж өгч болох юм а гэж бичсэн байна. Тэгэхээр энэ 3 хоног, за энэ 3-4 хоногийн дотор яаж тэр хүүхдүүд чинь 9 сард одоо буцах нь буцнаа гэж билетээ захиалцсан байсан тэр бүх юм а одоо урагшаа болгож чадах уу, тийм ээ. За тэр чинь үнэхээр цаг тулгаад зүгээр л хүүхдүүдийг хуурах гэж хэлсэн юм бол хуурсан. Тэгээд өөрөө дараа бидний захиа өчгт бол за би нэг ганц хоёр хүүхд ирсэн тэднээс мөнгөний буцааж өгсөн гэж хэлсэн байна. Тэгээ хүүхдүүд бол ер нь төлбөрөө буцааж авнаа. Биднээс ингээд та нар бол биднээс хуурсан байна гэд. Эргээ зарим хүүхдүүд хандхад за яг би бол ер нь энэ мөнгнөөс бол ингэ буцааж өгч бол ер нь чадахгүй. Тэгэхдээ дараа жил хэрвээ миний энэ хөтөлбөрт манай хөтөлбөрт оролцох юм бол та нарт одоо тэр хөтөлбөрийн одоо мөнгнөөс та нарыг одоо хөнгөлж өгч болох юм а гэсэн. Энд ирээд бүх юм өөр болчихд юм байна. Энд ирээд хүүхдүүдэд мартчихд юм уу яа тийм тэгээд оюут ер нь ингээ оюутан хүүхдүүдээр бас арай л нэг тоглоод байгаа юм шиг нэг ер нь бол тийм бизнес маягийн юм болчих юм гэж ойлгож байна. Монгол одоо Монголын үнэхээр хамгийн одоо гайгүй гэсэн оюутнууд энд ирээд ингээд оюутны солилцоо гэдэг чинь бас арай өөр юм гэж ер нь бол ойлгож ирсэн. Гэхдээ энд бол ирээд үндэ яг энэ гадаад орны яг боол шиг л байна. Ер нь хүүхдүүд бол яг үндэ тийм. Би бол банкнаас зээл аваад ирсэн. Тэгээд одоо зардлаа нөхөн гэж шал худлаа юм байна чи чинь. Юу юм тэгэл юу travel хийхч бараг мөнгө хөрөхгүй юм чи. Уг нь Америкт ирснийхаа ядаж өөр хотуудаар нь яваад үзчихэ гэсэн чинь тэгэл ер нь бол мөнгөний балцаа айгүй мó. Тэгээ би бол одоо зардлаа нөхөх гэж үзэж байна. Одоо бол яг талын хийцэн байгаа. Одоо нэгэн сар болцсон байна. Нэг сар ч хүрэхгүй байна дөө. Ер нь зардлаа хийж чадахгүй тодорхой болсон. Тэгээ жил энэ хөтөлбөрийн дагуу Америкийн нэгдсэн улсад ирсэн оюутнуудад Америкт амьдарч байгаа маш олон монголчууд маш сайхан сэтгэлээр хандсан. Бид үнэхээр асар их баярлсан. Үнэхээр энэ хүнд хэцүү байдалд орцсон байхад Монголын компаниуд ямар ч санаа тавихгүй өөрсдийнхөө хаацаалаад явж байхад энд амьдарч байгаа Америкийн монголчууд тэр оюутнууд дээр хоол аваад очиж байна те. Үнэхээр хүнд хэцүүг нь гэртээ аваад ирж байна. Огт танихгүй хэрнээ маш олон монголчууд оюутнуудыг гэртээ байлгаж тэднийг ямар нэгэн юм эрсдэлд орохоос сэргийлж байгаа. Бид нэр одоо энэ Виржиниа Бичд ирсэн оюутнуудыг ер нь тэсэд өгдөг хүмүүсээс ингээд утсаар холбогдоо, утсаар сонсоод тэгээд ер нь тэнцээ хүүхдүүд оюутнуудыг ер нь айгүй хүнд байдалд байгааг сонсцоогоо. Тэгээд бид нар ер нь тийшээ очиж тэр хүүхдүүдтэй уулзъя гэдсэн. Одоо манай энэ хавьд байдаг дөрвөн гэр бүлэрээ ярилцаад ер нь тэр Виржиниа Бич рүү очиж оюутнуудтай танилцаад тэгээд манай энэ чинь нөгөө наадам таарад наадам дагцчихсэн тэр үеэр 13 4 оюутан авчирч те. Тэгээд бид нар ингээд наадмаа тэмдэглэцгээгээд тэгээд ер нь ямар учраас ирсэн, яах гэж ингэж ер нь энэ чи яг ямар ажиллаар ирсэн, ямар компаниар ирсэн гэдэг асуултуудыг бид нар хоорондоо ярилцсан. Уулзаад бид нар газар дээр нь очиж амьдралыг нь харсан. Хаана ямар яаж амьдарч ийн гэсэн бид нар зочд буудалд амьдарч байгаа гэд тэр зочд буудалд нь орж үзлээ. Олон улсын оюутан баахан оюутнууд ирсэн байсан. Гэхдээ манай Монголын оюутнууд бол арай дэндүү жижигхэн өрөөнд айгүй маш олуулаа ингээд их нарийнхнараа олж унтцгаадаг. Тэгээ дотроо галтоохоо байхгүй. Тэгээд яаж хийдэг юм байгаа. Тэгээд өдөржингөө хоос явж байгаа сүм дээрээс нэг цаг сүмийн нэг хоол тараадаг цаг олонгууд талхыг авч иддэг гэж. Сүүлдээ нөгөө сүмээсээ хөөгдөж мөөгдөөл. Ер нь тэгэл айгүй их зовлон үзчихсэн юм шиг байлээ. Зовлонтой л байсан юм шиг байгаа. Тэгээд эдгээр ч одоо тэр өрөөнд нь ороод үзэхэр ингээ буудлынх нь өрөөнд нь орохоор ингээд хүний ингээд ерөөсөө ингээд хүн тэнцээ чинь ороод ингээд ер нь унтаад ингээд гардаг өрөөнд чинь хичин 7 8 улаа тэгээд ийм хоёр орны голд ингээд пүрш тавьчихсан, орны пүрш тавьсан. Тэрэн дээр ингээд зэрэгцээд унтдаг. Тэг ямар ч хоолны хоол хийх тийм өрөө тий гал тогооны плетик хоол тогоо шанганаас ахуулаад тэнцээ байхгүй зориулт юм байхгүй юм дээр энэ хүүхдүүд чинь өөрсдөө тэнцээ бол одоо тэгэл ямар тэр одоо сүмээс авчирсан хоол ундаа одоо талах шиг талхаач одоо болгож иддэг юм уу тий тэгээд нэг энэ тэндээс олж ирсэн юмараа л хоол унд хийж идэв. Гэхдээ ер нь нөхцөл байдал айгүй жоохон хүнд талдаа байсан. Тэгээ очиод харахад ер нь байдал жоохон нэлээд л хүнд талдаа. Ер нь тэгээд энэ оюутнуудыг ер нь ерөөсөө манай энэ хавьд байдаг дөрвөн гэр бүлэрээ ярилцаад энэ хүүхдүүдийг ер нь авчирья тий. Тэгээд энэ хүүхдүүдэд ер нь ингэж туслая. Тэгээд бид нар ярилцаад 6 хүүхд авчирсан. Тэгээд 2 3-аар нь гээд 3 айл хувааж аваад тэгээд бид нар одоо ажилд оруулж өгөөд тэгээд дээрэс нь одоо эдрий чинь ажлын хайж өгөөд хайж аваад цуг хайлтаж өгөө. Тэгээд ажлын байр нь олж өгөө. Дээрэс нь одоо бид нар ингэж өглөө оройд нь хөрвж өгч байна тий. Хөрвж өгч юм, авч юм тий. Энэ хүүхдүүдийн чинь тэгээд ажилд орчлоо одоо болоо та нар яг манад үнгүй байна, хоол ундаа үнгүй байна гэд ингэж хайчиж болохгүй бас яг нөгөө цэцэрлэгийн хүүхчиг тэгээ хөргө ажилд нь хөргөж өгнө, ажлаас нь авна яг ийм үүргийг одоо эцэг эхийнх нь өмнөөс одоо бараг бид нар гүйцэтгэж байна л да. Тэгээд яг бидний хэдийгээр ойр дотны хүмүүс биш ч гэсэн элэг нэгтэй Монгол улсууд болохоор бид нар бас тусалсан дээ тус олно гэж бодож ингээд яван явтлаа яах вэ 9 сарын 15 хүртэл юм чинь бас болон боллгүй явах тий гэд тий ингээд тус олно гэд ингээд зориул явж байна. Да хамтдаа тус болоод явцгааж ин тэгэл хамтдаа ингээд сайхан амьдарцгааж байна өө одоогийн байдлаар бол тий. Одоо болсон сайхан л амьдарцгааж байна. Тэгээд энд тэсээд ирсэн чинь Америкийг арай өөр талаас харж эхэлж байгаа байхгүй юу? Атлантикт байхад яана Америк гэж юм байдаг юм уу? Бид нарыг буршаал өөр талаас харуулчихсан. Очиод хүний бараг боол хийх тийм талаас нь харуулсан. Одоо тэгээд нэг жижигхэн тийм тосгон маягийн Атлантик бол жижигхэн хот шүү дээ. Казино гэхээс өөр нэг харж үзэх юм байхгүй. Тэгээд тэсээд ирсэн чинь хүмүүс нь айгүй найрлах тийм сайхан зантай, соёлтой, бүх юм нь ийм тэс дараалалтай, зохион байгуулалттай. Тэгээд Америк гэдэг чинь ямар гоё орн юм бэ гэдгийг энд мэдэрч эхэлж байгаа байхгүй юу? Шууд тэгээд ажил хийгээд ингээд цаг болгон цагаар цалинжаад одоо хүний хөдөлмөрийг ямар сайнаар үнэлж чаддсан юм бэ те? Хүнтэй ямар сайн харьцдаг юм бэ? Хүнийг ямар хүндэлж чаддаг юм бэ? Одоо тэгээд Юм хумных нь үн гэхэд одоо нөгөө нэг цалинтай нь харьцуулахад одоо худалдаж авч байгаа хэрэглээнийх нь өмнөх нь арай бага байдаг. Тэгээд ингээ амьдрах. Харин одоо бол би Норт Каролина мужийн Чапел Хиллд байгаа. Энд бол хамаагүй гадна төрхөөс нөхцөл шал өөр байгаа л дээ. Арай л алхаан нөхцөл айгуу тийм уужуу тайван, тэгэл өөдөөс нь харах юм бол чамтгүй нэмсэглэн, тэгэл дэлгүүр эдэрт орох юм бол тэнцээ хөшин хүн ч юм уу ямар нэгэн хүн байх юм бол илүү сонирхож чамаа хурж ирэл чи энэ юу хийж байгаа, яаж байгаа гэж асуугаал бас зөвлөгөө өгөх маягаас чи ингэ хэрэгтэй, тэг хэрэгтэй, чи энэ дээр алдсан мэнхтэй зүгээрээ гэл илүү тэм сэтгэл санаагаар дэмжиж байгаа. Намайг ерөөс танихгүй юм шүү дээ тэр хүмүүс. Тэгэл энэ ч болохоор айгүйх тийм сурах гэсэн тийм зорилгыг минь илүү биелүүлж өгч байгаа. Энэ ч болохоор тийм номын сангууд нь айгүй гой гой. Тэгэл Атлант бол номын санд байдаг. Гэхдээ бид нар Атлантт номын санд орох тийм зав за ерөөсөө байдаггүй. Тэгэл орой өглөөний 7-оос оройн хэдэн цагт хурж ирнэ. Тэгэл юун тэр ном үзэх шагаах, тэгэл интернет ч орч боломж авахгүй. Энэ ч болохоор яг тийм илүү одоо бас би ажил олцсон байгаа, Чапел Хиллд ажил олцсон. Тэрийг ажлаа хийн хажуугаар бас өөртөө цаг зав гарах боломжтой болж байгаа байхгүй юу? Тэр цагаараа ном уншина, бас өөр гэсэн сургуулиудаа судална. Бас ийм юм хүн байдгийм байх гэсэн талаас нь илүү харж байгаа. Яг оюутнууд хүнд хэцүү байдалд бидний санаж ясаас маш их эрсдэлтэй байдалд байгаа хэдий ч гэсэн биднийг хамгийн их баярлуулсан юм нь оюутнуудыг хэлж байгаа. За би одоо ингээл гэртээ буцаж очиод тий. Ерөөсөө л хичээлэл хийнэ, өөр юм байхгүй. Би одоо нэг л зүйлийг маш сайн ойлголоо. Энэ юу гэхээр би маш сайн сурах хэрэгтэй юм байна. Хэрвээ би үнэхээр ингээд сураад өндөр боловсрол эзэмшээд өөрөө одоо үнэхээр оюунлаг болж чадахгүй л бол бидний амьдрал бол ерөөсөө л энэ юм энэ хүн тэрэг төрж байгаа болон энэ буудалд цэвэрлэгээ хийж байгаа ч гэдэг юм уу те. Энэ хар ажил бол юм одоо бид нар эрдэм боловсрол одоо маш сайн мэргэжил эзэмшихгүй бол бидний ирээдүйн энэ юм а гэдгийг л маш сайн ойлголоо. Энэ биднийг маш их баярлуулсан. Бид нар маш олон оюутнуудтай. Энд ингээ хараад байхад ер нь боловсролгүй л бол үнэхээр хол явахгүй нь тодорхой байна. Өдөр чинь чээр төрнө гэдэг чинь хар ажил хийж гэнэ гэсэн үг шүү дээ. Биеийнхээ хөдөлмөрөөр өдөрт 19 цаг ажиллаж үтсэн хүмүүс ер нь ховрлахтай хүүхдүүд юм. Монголд байсан бидний яг хийж байгаа зүйлүүд энд бол харьцуулшгүй өөр л юм байна үнэхээр. Тэгээ хичээлээ хийгээд сайн сураад өндөр мэдлэгтэй тэгээ Монголын скетнүүд болцгоё гэж их зүйл мэдж авсан. Монголд их зүйл хийнэ гэж бодож байна. Одоо бид яг эндээс нь ингээд бүх процессыг авч үзээд харахад энд Америк нэгдсэн улсад энэ хөтөлбөр хэрэгжих тодорхой хэмжээгээр хяналт тавих буюу өөрөөр хэлбэл хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах ийм зүйл байх хэрэгтэй юм байна гэдэгтээ санал нийлж байгаа. Өөрөөр хэлбэл компаниуд зуучлаад явууллаа. А тэр гэрээний дагуу энэ оюутнууд тэр аюулгүй байдалд байж чадах уу? Тэ? А ямар нэгэн байдлаар ажлын байрны одоо асуудал гарч ирэхэд тэрийг шийдэх арга замууд байж энийг яаж сонгож авах вэ? Хамгийн гол зүйл нь оюутнуудыг мэдээлэлээр хангах асуудал. Энэ өөрийнхөө эрх ашигыг хамгаалахын тулд энэ хөтөлбөрт өөрийгөө бэлтгэхийн тулд тэр оюутнууд юуг бэлтгэх ёстой, юуг анхаарах ёстой, ямар эрсдлүүд байж болох вэ? Тэрнээс өөрийгөө яаж хамгаалах юм гэгчлэнгээр хандах ёстой зүйлүүд. Тэгэхээр л энэ хөтөлбөрийг сайжруулах энэ арга замын төлөө бид энэ бүхнийг хийж байгаа юм аа. Үнэхээр энэ хөтөлбөрт ирээд өөрсдийнхөө боломжоор өөрсдийнхөө чин сэтгэлээр зүтгэж энэ бүхнийг давуулж их ухаарал авч байгаа оюутнуудад бас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд нь үнэхээр тус дэм болж эдний төлөө сэтгэл зүрхээ зориулж байгаа олон сайхан монголчуудад бас сэтгэл зүрх гаргаж байгаа энэний төлөө бас санаа тавьж мэдээлэл янз бүрээр тавьж хүмүүс төрөсөж байгаа зөндөө олон бус олон хүмүүст бас Америкт байгаа Монгол улсын элчин сайдын яамд чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Хэдийгээр энэ жилийн хувьд хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд алдаатай зүйл олон гарсан ч гэсэн энэ хөтөлбөрийг манай монголчууд ирээдүйд бол жинхэнэ утгаар нь хэрэгжүүлэх боломжтой гэж бид нар үзэж байна. Тэгэхээр оюутан залуучууд маань Америк нэгдсэн улсад ирж энэ өндөр хөгжилтэй орны хөгжил дэвшлээс нь суралцаж тий хүмүүсийнх нь амьдралдаа танилцаж, зан заншил, соёлтоо танилцсан гэдэг бол бидэнд олгож байгаа маш том боломж юм аа. Тэгэхээр энэ том боломжийг олгосон Америк нэгдсэн улсын төрийн департамент болон Монгол дахь Америк нэгдсэн улсын элчин сайдын яамд бид нар оюутан залуучууд тэдний эцэг эх болон өөрсдийнхөө зүгээс гүн талархлыг илэрхийлье.